Түүний гарт хүрэх гэж урцай. Хагц тулгархад би дуртай. Хэлэх үг хэрэггүй. Өрөөлөө чинь нуур шиг ли уртаар. Амьсгал чинь надад итгэл бэлэглэн. Босгоо мартаагүй нэр чигийг чи намайг мэднэ. Урд нь уулзаж байсан мэдрэмж нь үг болохоор дахиж уулзах байсан. Түүний гарт хүрэх гэж урцай. Хагц тулгархад би дуртай. Хэлэх үг хэрэггүй. Өрөөлөө чинь нуур шиг ли уртаар. Бурхан биднийг учруулсан ямар нэг шалтгаантай. Бүх ертөнц чиний эсрэг зогссон ч би чиний талд байна. Юу ч амлахгүй, ямар ч болзол тавихгүй байсан ч юу ч бодолгүй намайг урт авч чадахгүй. Тос хоёр талтай яаж газар буусан, ямар байж л хоёр гараа хийж байж л дуусан. Зүрх шархалж болно хэдий цээжин дотор ч илээ. Хорвоогийн хаанч очсон нүгч чадахгүй сэтгэлээсээ. Чиний байгаа газар миний гэр би өдрүү чинь ихсээ ширтүүл юу ч хэлээд хэрэггүй. Юу зарим түүний Куран хоёр нүр суулгын ургагийн надад харж өдөр болгон хур буулгая. Миний хэл бай, зунч бай, үүлч бай, нартай эсвэл бороотой шөнөж бай, өдөрч бай. Минийх байгаа цагт чиний зүрх чинь зовлон бэрхшээлгүй зөвхөн. Түүний гарт хүрэх гэж урцайн, хагас тулгархад би дуртай. Хэлэх үг хэрэггүй. Өрөөлөө чинь нуур шиг ли уртаар. Амьсгал чинь надад итгэл бэлэглэн. Босгоо мартаагүй. Чи намайг мэднэ. Урд нь уулзч байсан мэдрэмж нь урд болохоор дахиж уулзах байсан. Хүн бүр мэдэрдэг ч нэг нэгнээ ойлгох дургүй. Бидний мэдэрдэг зүйл нийгэмд огт оргүй. Олон хүний найз болохоор сэтгэл тогтворгүй. Бүгд хэлнэ эрдэмтэн профессор докторгүй. Надад хэрэг хүн төрөлхтний утга учир бодогдох зүйл. Унтраахгүй юмсан атга очиг амьдрал бол миний чамтай хэсэг саадах орчин. Анхны бүхний эхлэл чиний шатах бүрчин. Шат бүхэн доошиж байвал диважин газарт оршин. Хэдхэн секундэд сая живажил наад зах нь сансарт нисэх секси хоёр аваа адилхан гай зовлон гэдэг гар хийцэн гав цайлах мэт. Ганц л амьдрах аваас үхэл энд завсаргүй. Ганц л амьдрах аваас алдаа бүхэн засваргүй. Алдаа бүхэн аваа чинь аз жаргалын үүдэнд чи бол миний амьдралын ганц алдаа шүү дээ. Түүний гарт хүрэх гэж урцайн, хагас тулгархад би дуртай. Хэлэх үг хэрэггүй. Өрөөлөө чинь нуур шиг ли уртаар. Амьсгал чинь надад итгэл бэлэглэн. Босгоо мартаагүй. Чи намайг мэднэ. Урд нь уулзч байсан мэдрэмж нь урд болохоор дахиж уулзах байсан. Өрөөлөө чинь өрөөлөө чинь нуур шиг ли уртаар уртаар өрөөлөө чинь нуур шиг ли. Алдаа хийж л байсан ханагтай замдаа тоог нь алдаж хувь заяа бол гिचи алдах хоббинд автаж хэтэрхий эрч өмжилж хэт амархан бүгдэд бууж өгч хэт удаан тэснээрээ чалцсан үл засрах хүмүүжигч хэнд итгэх ёстой бэ гэдэг мөчид алдаж байсан. Хэрэггүй үедээ ч бас дайснаа цэжрээ сумнаас далдаж байсан. Би бусдыг гомдож өөрөш бусдаас болж гэмтэж байсан. Би бусдыг хайрлаж бас буцааж алдахаа ч мэдэж байсан. Үүрд гэдэг үгийг амлалт гэж бодсон. Үүрдэж бас үхээр хязгаарлагддгийг сүүлд нь мэдэж авсан. Алдаанаас суралцах нь асуудлын гол нь биш махиж нүр тулахгүй тулаас сурхан зам дээгүр гიშгэн. Надад хайртай бүхний гомдоош намайг гомдоосон бүхнийг хайрлав. Маш олон удаа худлаа хэлж гаж үнэн бодит байдал маш их алдсан болохоор одоо би тэднийг танина хэзээ би түүнийг дуудахаа мэднэ хэрэггүй үед нь үзэнэн.